Би нэг коридор гівтэж байгаа билээ гэсэн шиг л ямар муухай замбраагүй тийм ээ өндий. Надаа гурах чи цэвэрлээ. За болтоо, наад хүмүүсийн чи доод зүг зүгээр л байгаа Чи над хөлөөр. Дэш. Шинээр. Болооч, шалны элчүүрээр нүүр лүү наалаа штэ та. Би өчтөр хэлсэн штэ, би энд хараа өчтөрөөс хойш хилээд байгаа энэ ундаа асгацсан юм а, энэ доор бараг гатлаа, та цэвэрлсэнгүй хөөе. Энийг арчаад өг хөөе. Чиний наадахыг цэвэрлэхгүй ээ. Чи хил амтай залуу. Хүй. Хил амтай гэж Чи өөрөө цэвэрлэх үү? Би үнэн уучраад хэлээ үстэ. Яг чинь хүмүүсийг ийшээ тасаг руу оруулаад өгөөч л гэж хэлсэн штэ. Бид нар бол яах вэ? Аа, энэ чинь байж. Зэ. Одоо над руу юу гэж хашгичаад байгаа юм? Тэр төр засагтаа хэл. Юу гэсэн үг юм? Төр засаг чи эмнэлэг барьж өгөхгүй байгаа чи бид нар яах юм? Сайхан илээ наржмаа. Бид нар төр засагтаа дуурга. Наржмаа. Наржмаа. Жавцаагч. Энэ одоо зүгээр шал угааж яа гэж миний урдлын шалыг услаад яваад байгаа аахгүй юу? Та тайван байхгүй. Та нар гар мараа угаахгүй бол одоо хүмүүс тариа хийх юм чинь. Юугаас солиороод байна чи? Угаасан шалан дээр унтсан. Юу яриад байгаа? Та би дугаа юу? Юу дугаа вэ? Үгүй мэдээ дугаараарай зүгээр шаарган зүгээр. За. Ясаа. Им чиний им маргааш ирнэ. Өглөө юу алгаа. Зөвлөч, би тасагт орох дараад болтгүй. Бүгдээрээ л тасагт ормоор байна. Нар гарнаа явка. Та болооч дээ. Та ямар тоглоом биш дээ. Сэтгэлээр өөдрөг бай. За, чи бас их хил амтай залуу юм аа. Юу гэсэн үг? Хил амтай болооч тэр юм тариа будаа ерөөсөө тасалчихгүй юм. Би ламч байх үү? Сайн найсрыг хүчинт болж байгаа шиг. Таны дараа гівцсэн мó сайн үү? Юу? За, тал ёстой байхгүй шүү. Би очроор л явцсан. За, Юу вэ, та наа суц боодог юм, цус боодог юм чи нэг өөр нэг юм зориултын шар шар гэж дуудаг. Зориултын юм чин доогор хүн тасгуудаар яваад хүрэлцэхгүй байна. Гэхдээ тэгээд наа чи юу вэ? Яасан миний үсээ болт яасан. Аа, наа чи болох юм уу? Бохир орчих. Чиний үсийг судсыг бонгоод хүчлээвэл юу ч үсэн яадаг. За. Энийг барь. Би юу? Би барих юм уу? За, би барья. Өөрөө өөрсдөө судсыг өөрсдөө бомбойлгоё. Бомбойлгоё ухтаа. Наа чи хэзээний сюрприз вэ? Тэр зүү тариа. Даралцаараа шаармын зүгээр аа. Өөрөөр бидний гэрдээ гэхээр зүгээр аа. Юу гэсэн? Нэг л мөнгө төгрөггүй болохоор нэг мэд атгаа барай солиод энэ авчлаа зүгээр. За, бомбо бомбо бомбо. Яа. Бомбо ухтаа. За. Би нааднаас чи айд намайг сатааруулаарай. Яа. Хин бэ? Гэ сатааруултаа та. Даралцтай газараа даралцаараа чи зүгээр аа. Юу гэсэн юм бэ? Удаа Яг л гатгалтай болно шүү. Яс хараа. Байж байгаа чи уцаар яриад юм байна. Шахалтаа, та юу яриад байна уу? Жамцаагч, шахалт. Шахалтаа. Чи юу солиороод байгаа юм чи? Гэгээ цаг өдөр ямар нэгтэйгээ биш галздаг чи. Чадах юм аа олж хадаараа шаарна чи. Жамцаа. Чамайг тийчээ тариа будаа хийгээ юм солиорч. Жамцаа, яа, та тэр уураа намайг. Тий, тэр Балхашийн хэвч их гоё үг шүү дээ. Ер нь бол. Тийм учраас энэ хошин урлагийн төрөл жанр өөрөө эндээ тоглодог болооч тэр би эндээ хайртай. Энэ төрөл жанртай, энэ мэрэгжилтэй хайртай. Энийг үзэх гэж тэмүүлдэг, үздэг Монголын мянган мянган үзэгчдэд би хайртай. Тийм учраас манай тоглолт сайхан болж байна. Сэтгэл ханамж 100% үзэгчдийн халуун алга ташаалт. Тэрэндээс кайф авна гэдэг бол миний жүжигчин болсны хэрэг бүтчихэ гэсэн. За, манай тоглолт одоо 6 номероос бүрдэж байна. Тэгэл 2 цаг 20 минутын турш тасралтгүй инээл гэсэн. Инээлгэнэ гэж зориод л инээлгэж байна. Хүмүүс маань инээж байна. Инээнэ гэдэг бол гайхамшиг. Хүнийг инээлгэнэ гэдэг бол үнэхээр хэцүү. Энэ бол хэцүү шүү дээ. Зүгээр сууж байгаа мянган хүнийг нэр хийдэл инээлгэнэ гэдэг бол бас тийм баргийн аавын хүү хийдэг ажил биш ээ гэж би боддог. Энэ мэр ямар хэцүү юм бэ гэдгийг бас одоо л ойлгож эхэлж штэ. Ер нь бол одоо л зах зухаас нь аа ингэдэг юм байна штэ гэж л одоо л нэг сэжүүрээс нь барьж авч штэ. Үзэгч хүн яах юу хүлээдэг юм? Үзэгч хүн гэр бүлээрээ, ах дүүнэрээ ажлын хамт олноороо нэг игнэ, 2 3 игнэ суучаад бөөнөрөө ингээд заал дүүрэн суучаад юу хүлээдэг юм? Яагаад гэвэл нэгдүгээр манай зарлал инээдмийн entertainment тоглолт гэдгийг сонсоод ирж байгаа. Гэр бүлээрээ сайхан очиж стресс тайлъя гэж ирж байгаа. Хэн ямар дүр бүтээх нь вэ? Хэн ямар сюрприз барих нь вэ? X2 өнөөдөр ард түмэнд ямар бэлэг барих нь вэ? Оюуны бэлэг тийм ээ? Оюуны цангааг хэрхэн тайлах нь вэ гэж л хүлээж суугаа. Хөшиг онгойлоо тэр цагаас хойш бид нэр тэр хүний оюуны ертөнцийг, оюуны мэлмийг нь билаах ёстой. Багшаа хоёр гэж нэг ийм л хоёр арчаагүй амтан байна л гэж хэлнэ үхээс өөр юм. Анаа чи бүр тухтаа байр лавлаа чи унтлаа штэ чи хой. Ийшээ хурдан суугаад бичээч тэ хой. Энд байна штэ хой. Золиг минь хайж гээд байгаа юм бэ. Гөл энэ хараа. Энэ байна штэ. Унлаа чи унлаа ийшээ. Ингээд яваач тэ. Аа зөө минийхөө ийшээ. Анаа чи ийшээ суугаад унтаач тэ. Унтаачдаг нь одоо бүр солиорлоо. Нүүрс хүчлийн төмрийг юугаа хайгаад унваа хөөе. Нөгөө дөрөв бар үцэг ганцыг хайгаад байгаа юм бах та чи хөөе. Гүн мө ихэн биччихээ чи хөөе. Шин цааснаас эхлүүлээд биччих. Тэгэхээр нүүрс хүчлийн төмрийг тэнхлэг тагуу харагдуулах тань одоо унтаад байна уу юу? Унтаж болохгүй шүү дээ минийхөө. Нойр чи хурж иж болно заяа. Гэхдээ чи тэгж унтаж болохгүй шүү дээ тэнхлэг. Чи хүний өмнөөс сураагүй шүү дээ минийхөө. Оо нойртойгоо тэмц минийхөө унах гэдэг байвал оо зөв ширээнээсээ хоёр гараараа зур гар аль гараараа бичв. Аа зөв. Аа чи тэгнэ гэж байх. Амаараа бичнэ гэж байх. Цаатлын гараа тавиад оо зөв. Аа за тэгээ сайн байна. Миний хөө идэвхтэй суугаараа. За тэгээд нүүрс хүчлийн төмрийг тэнхлэг дагуу харагдуулах далийн шугам гэж байгаа. Энэ маань юу гэсэн үг? Анаа. Чи унтаад байна уу юу? Унтаж болохгүй шүү дээ миний хөө. Энэ хичээл чамд хэрэгтэй шүү дээ миний хөө. А энийг бол би мэднэ шүү дээ тийм үү? Энэ хичээлийг чи сайн ойлгох ёстой заяа. Аа энэ хичээлийг ойлгосноор чиний амьдралд бол дараа нь хэрэгтэй гэдгийг чи надаар хэлүүлдэггүй сайн мэднэ заяа. Аа гэдэг чи надад юм яриач дээ. За авахгүй угаасаа авахгүй. Та хүнийг бас давхар сандаргаад байна шүү дээ. Та бидний сандраараа заяа. За бадарч ба. Тэгэхээр танах одоо хэдэн хонтой вэ? Хэдэн хонноос жилд хэдэн хураг авдаг вэ? Одоо тэр талаараа яриагаа эхэлье. За одоо манай голцоо 90 хонтой айл та. Тэгээд 90 хонноос одоо хэдэн хураг авдаг вэ? Тэр талаараа яриач. 90 хонтой. Харин тэгээ 90 хонноос одоо хэдэн хураг авдаг вэ? Тэрийг хэлээч. Жилд хэдэн хураг би ойлгомжгүй. Биш ээ. 90 хонтой. Харин тэгээд за удахгүй 100 гаруй хонтой болох болтугай гэж өрөөё. Тэгээ хэдэн хураг авах. Биш ээ. 90. Stop. Яагаад stop? Та яагаад ингэдэг чи юу гэж байгаа та? Би нэвтрүүлэг Балар Бахуугийн нэвтрүүлэг гэдэг үзлээ заяа. Баларх тусмал гоё байхгүй юу? За зүгээрээ бадарч би саний яриаг чи ойлгосон. Танах гिचээ хонигоо биш тийм үү? Ойлгочихсон. Би өөрийнхөө ойлгосноос л энэ хоёр гэж яриач. За өдөрт хэдэн литр суу авдаг вэ? Тэр талаараа бас яриач. А манай голцоо хөөгүүд байна танд. Харин тэгээ хөөгүүд бантараас хэдэн литр суу авдаг юм бэ? Тэрийг хэлээч дээ. А чамайг саавал суу гарах уу? Надаас юу гэж суу гарч ийн? А нөгөө юу гэж хөөгүүд бантараас суу гарах юм? Тэгээд хинээс нь гарч дээ. А гिचинээс нь. Та өөрөө хийсэн юм уу? Би бас мэдээж хэрэг. Та нар одоо бичлэг коридор гівтж байгаа үлээ гэсэн шиг. Ямар муухай замбраагүй тийм ээ үнтэй. Надаа гурлах чи цэвэрлээ. За бололтоо. Наад хүмүүсийн чи доод зүгээр л байгаа Чи над хөлөөр. Дэш. Нэрээ. Болооч шалны альчуураа нүүрлүү наалаа штэ та. Би өчтөр хэлсэн штэ, би энд хараа өчтөрөөс хойш хилээд байгаа энэ ундаа асгацсан юм а, энэ доор бараг гатлаа, та цэвэрлсэнгүй хөөе. Энийг арчаад өг хөөе. Чиний наадхыг цэвэрлэхгүй. Чи хил амтай залуу. Хүй. Хил амтай гэж Чи өөрөө цэвэрлэх үү? Би үнэн уулзраад хэлээ үстэ. Яг чинь хүмүүсийг ийшээ тасаг руу оруулаад өгөөч л гэж хэлсэн штэ. Бид нар бол яах вэ? Аа энэ чинь байж зэ. Одоо над руу юу гэж хашгирчаад байгаа юм? Тэр төр засагтаа хэл. Юу гэсэн үг юм? Төр засаг чи эмнэлэг барьж өгөхгүй байгаа чи бид нар яах юм? Сайхан илээ наржмаа. Бид нар төр засагтаа дуурга. Наржмаа. Наржмаа. Жавцаа хичээ. Энэ одоо зүгээр шал угаачаад гэж миний урдлын шалыг услаад яваад байгаа аахгүй юу? Та тайван байхгүй. Та над гар мараа угаахгүй бол одоо хүмүүс тариа их юм чинь. Юугаа солиороод байна чи? Угаасан шалан дээр унсан. Юу яриад байгаа? Та би дугаа аюу. Юу дугаа вэ? Үгүй мэдээ дугаараарай зүгээр шаарган зүгээр. За. Ясаа. Им чиний им маргааш ирнэ. Үхлээ юу алгаа. Сүлэгч би тасагт орох дараад болтгүй. Бүгдээрээ л тасагт ормоор байна. Нар гарнаа явка. Та болооч дээ. Та ямар тоглоом биш дээ. Сэтгэлээр өөдрөг бай. За чи бас их хэд амтаа залуу юм. Болооч тэр би эндээ хайртай. Энэ төрөл чанартай, энэ мэрэгжилтэй хайртай. Энийг үзэх гэж тэмүүлдэг, үздэг Монголын мянган мянган үзэгчдэд би хайртай. Тийм учраас манай тоглолт сайхан болж байна. Сэтгэл ханамж 100%. Үзэгчдийн халуун алга ташаалт. Тэрэндээс кайф авна гэдэг бол миний жүжигчин болсны хэрэг бүтчихэ гэсэн. За манай тоглолт одоо 6 номероос бүрдэж байна. Тэгэл 2 цаг 20 минутын турш тасралтгүй инээл гэсэн. Инээлгэнэ гэж зориод л инээлгэж байна. Хүмүүс маань инээж байна. Инээнэ гэдэг бол гайхамшиг. Хүнийг инээлгэнэ гэдэг бол үнэхээр хэцүү. Энэ бол хэцүү шүү дээ. Зүгээр сууж байгаа мянган хүнийг нэр хийдэл инээлгэнэ гэдэг бол бас тийм баргийн аавын хүү хийдэг ажил биш ээ гэж би боддог. Энэ мэр ямар хэцүү юм бэ гэдгийг бас одоо л ойлгож эхэлж штэ. Ер нь бол одоо л зах зухаас нь ингэдэг юм байна штэ гэж л одоо л нэг сэжүүрээс нь барьж авч штэ. Үзэгч хүн яах юу хүлээдэг юм? Үзэгч хүн гэрүүлээрээ ах дүүнэрээ ажлын хамт олноор нэг игнэ 2 3 игнэ суучаад бөөнөрөө ингээд заал дүүрэн суучаад юу хүлээдэг юм? Яагаад гэвэл нэгдүгээр манай зарлал нийгмийн entertainment тоглолт гэдгийг сонсоод ирж байгаа. Гэр бүлээрээ сайхан очиж стресс тайлъя гэж ирж байгаа. Хэн ямар дүр бүтээх нь вэ? Хэн ямар сюрприз барих нь вэ? X2 өнөөдөр ард түмэнд ямар бэлэг барих нь вэ? Юу гэсэн үг? Хэд амтаа болооч тэр юм тариа будаан ерөөсөө тасалчихгүй юм. Би ламч байх үү? Сайн найсрыг хүчинтэл болж байгаа шиг. Таны талаараа гівцсэн мó сайн үү? Юу таны тал ёстой байхгүй шүү. Би очророо л явцсан. За Юу вэ та наа суц боодог юм, цус боодог юм чинь нэг өөр нэг юм зориултын шар гэж дуудаг. Зориултын юм чинь доогор хүн тасгуудаар яваад хүрэлцэхгүй байна. Гэхдээ тэгээд наа чи юу вэ? Яасан миний үсээ болд яасан. Аа наа чи болох юм уу? Бохир орчих. Чиний үсийг суцыг бонгоод хүчлээвэл юу ч үсэн яадаг. За. Миний барь. Би юу? Би барих юм уу? За би барь. Өөрөөсөө суцыг өөрөөсөө бомбойлгоё. Бомбойлгоё ухтаа. Наа чи хэзээний сюрприз вэ? Тэр зүү тариа Даралцаараа шаармын зүгээр аа. Өөрөөр бидний дээрлэхээр зүгээр аа. юу гэсэн. Нэг л мөнгө төгрөггүй болохоор нэг мэд атгаа барай солиорд навслаа зүгээр. За бомбо. Яа. Бомбо ухтаа. За би нааднаас чи айд намайг сатааруулаарай. Яа Хин бэ? гээ сатааруултаа да. Даралцтай газараа даралцаараа чи зүгээр аа. Юу гэсэн юм бэ? Удаа Яг л нэг л гатгалтай болно шүү дээ. яс хараа. Байж байгаа чи уцаар яриад юм бэ? Шахалтаа та юу яриад Байна уу? Жамцаагч шахалт. Шахалтаа. Юу солиороод байгаа юм чи? Гэгээ цаг өдөр ямар нэгтэй биш гацдгийг чи. Харж юм аа олж хадаараа шаарна чи. Жамцаа. Чамайг тийчээ тариа будаа хийгээ юм солиор чи. Жамцаа яа та тэр уураа намайг. Тэр балхашин явж их гоё үг шүү дээ. Ер нь бол. Тийм учраас энэ хошин урлагийн төрөл жанр өөрөө эндээ тоглолт оюуны бэлэг, тийм ээ. Оюуны цангааг хэрхэн тайлах нь вэ гэж л хүлээж суугаа. Хөшиг онгоолоо тэр цагаас хойш бид нэр тэр хүний оюуны ертөнцийг, оюуны мэлмийг нь билаах ёстой. Оюун гээд сэтгэлтэй миний Монгол эхчүүд учиртай чобоо амгалан сомоо сансанда хүн таныг сансан. Эмэгтэй нэг шүтдэг би ичиген шүтдэг юм. Үлэн үсэ ирсэн хүнэд бид байгаа намайг. Чи юунда цочоод салга гэдэг аваачтай чи түргэл гаднаас амт ороод ирэх юм бол энэ багшаа хоёр гэж нэг ийм л хоёр арчаагүй амтан байна л гэж хэлнэ үхээс өөр юм. Анаа чи бүр тухтаа байр лавлаа, чи унтлаа штэ, чи хөөе. Ийшээ хурдан суугаад бичээчтэй хөөе. Энд байна штэ, хөөе, золиг минь хайчих гээд байгаа юм бэ. Гөл энэ хараа, энэ байна штэ. Унлаа, чи унлаа, ийшээ. Ингээд яваачтай. Аа зөв минийхөө ийшээ. Анаа чи ийшээ суугаад унтаачтай. Унтаачтайг нь одоо бүр солиорлоо. Нүүрс хүчлийн төмрийг юугаа хайгаад унваа хөөе. Нөгөө дөрөв бар үцэг ганцыг хайгаад байгаа юм бах та чи хөөе. Гүн мө ихэн биччихээ чи хөөе. Чин цааснаас эхлүүлээд биччих. Тэгэхээр нүүрс хүчлийн төмрийг тэнхлэг дагуу харагдуулах тань одоо унтаад байна уу юу? Унтаж болохгүй шүү дээ минийхөө. Нойр чи хурж иж болно заяа. Гэхдээ чи тэгж унтаж болохгүй шүү дээ тэнхлэг. Чи хүний өмнөөс сураагүй шүү дээ минийхөө. Тий нойртойгоо тэмц минийхөө унах гэдэг байвал аа зөв ширээнээсээ хоёр гараараа зур гар аль гараараа бичв. Аа зөв. Аа чи тэгнэ гэж байх. Амаараа бичнэ гэж байх. Цаатлын гараа тавиад аа зөв. Аа за тэгээ сайн байна. Минийхөө идэвхтэй суугаараа. За тэгээд нүүрс хүчлийн төмрийг тэнхлэг дагуу харагдуулах далийн шугам гэж байгаа. Энэ маань юу гэсэн үг? Анаа чи унтаад байна уу юу? Унтаж болохгүй шүү дээ минийхөө. Энэ хичээл чамд хэрэгтэй шүү дээ минийхөө. А энийг бол би мэднэ шүү дээ, тийм үү? Энэ хичээлийг чи сайн ойлгох ёстой заяа. Аа энэ хичээлийг ойлгосноор чиний